За, манайхаан өдрийн мэндээ, энэ өдрийн мэндийг хүргэе. Бид хоёр ингээд гэгээн өдөр би ажлаа эрт тараад тэгээд явж байна. Ажил маань эрт тарсан болохоор би гадаа гоё болохоор жоохон найз охинтойгоо гадуур гарч болзъя гэсэн санаатайгаар найз охиноо дагуулад гарсан байна. Тэгээд одоо гадуур хоол идээ. Тэнгүүтээ орой Леголандын тэнд дрон шоу болно гэсэн. Тэгээд тийшээ очиж үзнэ, guys. Юу ч гэсэн одоо 6 болох чинь хоолоо идчихээ, тэгээд уулзацгаая. Залуусаа. Bye. Орой минь, guys. Энэ бол нөгөө нэг влогны үргэлжлэл. Камер нь хэтэрхий сайн байж магадгүй манайхаа. Энэ бол DJI биш, миний 17 Pro Max гэдэг загварын аваад 3 хонож байна. Одоо хоолоо идэхээ явж байна. Бид хоёр түрүү нэг ийм тийм А Б гэж жоохон хонь хэр ямаа гэж жоохон тиймэрхүү юм бодлоо. Гэхдээ яг вэ. Гэхдээ яг вэ, би хайртай юм уу? Яг вэ, надад суужлдаггүй гол гэсэн. Үгүй дээ, би чамд хайртай. Энэ хардаа. Одоо ингээ өөрөө юуг хүлээж чадах. Аа, яа тооцоо. Энэ хамт зураг авах. Хамт зураг авах юм уу? За, бид хоёр буфет орж ирсэн байгаа. Миний авсан хоол энэ байна. Энэ миний хайрын авсан хоол энэ баахан юу юу байна. За, сайхан хооллоорой, баяртай. Юу яриад байгаа юм бэ? За, сайхан хооллоорой. Сайхан хооллоорой. За. Юу энэ аймар харагдчихлаа. 사진 찍을 많이 사진 찍을 수 있잖아. 아, 안 보였겠다. 무엇을? За, орой мэнд манайхаан, бид хоёр сая юу лээ? Дрон шоугоо үзлээ. Гүүрний наан цаана гарч ирээл тэр оройн хоолоо идчихээл сая алхаж ирлээ тэр хоолны. Наа чи болоог болохгүй. Тэгээд Бадам далаа гээд найзтайгаа уулзлаа. За, орой мэнд гэрээ. Өөрийгөө танилцуулах уу? Юу гэж хэлмээр YouTube дээр орно шүү. Гоё нөө. За. За дажгүй. Өөр ч хэлэх үг алгачлаа. За, дараа нь үгээ бичээ гэхгүй дөө. Дараа нь үгээ биччихээд ерөнхийлөгч ингээд чиний утасны чинь ард ингээд тавиад байна чи ингээд яг нэг нэг ингээд сайхан уншаад гоё танилцуулах. За, ингээл энэ влог болно. Болохгүй. Итгэж байгаа. Үгүй, би YouTube дээр тавина. Би тавиад. Би өөрийнхөө YouTube дээр тавина. За. За, баяртай. Их сайхан үзэж болж байна. Гадаа их гоё зун шиг байна. Гоё нэ. Зөөрөн минь золуус, бид хоёр гоё нартай гүүрэн дээр гарч байна. Ийм гоё гэрэлтэй. 너 때문에 밀린다 그래. За, камер эргүүлээд харуулъя. Яа, миний харин камер ямар гоё юм бэ. Тэр одоо тэр гуурыг харуулж байгаа. Яа. Яа. За, миний энэ дээр алхах уу? Вау. За. За, орой минь залуусаа, бид хоёр дроныхоо шоуг хальт үзчихээд тэгээд одоо гэр лүүгээ явж байна. Манай хүн жоохон ядарсан байгаа. Ядарсан уу гэдэг. Энд. Тэгээд одоо гэртээ явж байна. Энэ хүрээд миний жижигхэн влогийг өндөрлөе.